Сана үзэгчдээ та бүхнийхээ арай амгалан айлтгая. Цаг үеийн бодлын нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Өнөөдрийнхээ нэвтрүүлгийн зочны хойморт Эрдэнэс 57 хувьцаат компани гүйцэтгэх сахирлагын үеийг урьсан байгаа. Танд оройн мэнд хүргэе. За та бүхэнд оройн мэнд хүргэе. За баярлалаа. За хоёлаа яг одоо бас цаг үеийн асуудлаар өнөөдрийнхээ шууд нэвтрүүлэгт бас орж энэ бондын мэдээлэл өгье. Сүүлийн үед бол эдийн засгийн өднө татах аврах энэ одоо засгийн газрын бодлогын одоо энэ хөтөлбөр 10 их найдын хүрээнд энэ 2 их найдын хүрээнд бас бонд гаргах асуудал яригдчихаа. Энэ бонд 3 сарын 30-аас 4 сарын 9-ний хооронд зарлагдсан байна лээ. Энд тэгэхээр ямар хэмжээгээр яаж оролцох боломжтой, иргэд аж ахуй нэгж бүх хүн оролцох боломжтой юм уу? Бондын талаарх мэдээллийг бас үзэгчтэй нэлээд дэлгэрэнгүй хүргэе. Хэд орчим төгрөгөөр одоо эхний ээлжинд бас бонд арилжаанд оруулчаад байна. За Монгол Улсын Засгийн газраас эрүүл мэндэд дэмжиж эдийн засгийг эрчимжүүлэх 10 их найдын хөтөлбөр зарласан байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд 2 их найд нь бол 57 бүлэг ордын төслүүдийг санхүүжүүлэхтэй холбоотой энэ хэлбэр нөхцөл явж байгаа. За энэ 2 их найдын санхүүжилт буюу бонд нь засгийн газрын өөрийн өнөөдрийн байж байгаа үрийн таацт бол ямар ч хамааралгүй тухайн хувьцаат компани бизнесийнхээ зарчмаар арилжааны нөхцлөөр энэ бонд дотооддоо гаргаж байгаа анхны тохиолдол болж байгаа. За Монгол улсын хэмжээнд бол ер нь олон удаагийн бондууд, хувийн аж ахуй нэгж байгууллагууд, засгийн газрын бондууд гарч ирсэн. За тэгвэл ер нь бол 20-с 40 тэрбум төгрөний хэмжээнд гарч ирсэн болохоос 2 их 80 төгрөний хэмжээний бонд бол гарч байгаа. Энэ бол анхны тохиолдол. За саяын таны ярдгаар 3 сарын 30-аас 4 сарын 9-ний хооронд эхний транш буюу эхний үе шат гарч байгаа. За энэ нь бол 600 тэрбум төгрөний бонд бол зарлагдаж байна. За энэ бол долларын болон төгрөгийн хосолсон байгаа. Анхудаа бол ер нь дотоодын бонд бол долларын хэлбэрээр гарч байгаа. За хэд хэдэн давуу тал та. Нэгт нь бол Монгол улсад бол өнөөдөр яг бэлэн болцсон байгаа. Хэрэгжих, за эдийн засгийн болон төслийн өгөөж нь тодорхой болцсон мега төслүүд 57 ордыг ордод байгаа. Эрдэнэс 57 хувьцаат компани төслүүд гэж ойлгож болно. Өөрөлдөхмөл техник эдийн засгийн үндслүүд нь батлагдсан. Наривчсан зураг төсөл ПИД-үүд нь батлагдсан. Хяналтын төслүүд нь батлагдсан. Зарим нь үйл ажиллагаа нь эхлээд явж байгаа, зарим нь үргэлжлээд явж байгаа ийм төслүүдтэй. Тэгэхээр бэлэн болсон олон улсын төвшөнд өрсөлдөж орлого бий болгох, үр ашиг за борлуулалт бий болгох боломжтой төсөл гэж ойлгож болно. За тэгэхээр бол дотоодын хөрөнгө оруулагч, аж ахуй нэгж байгууллага, иргэд за Монгол улсын иргэн болгон манай хувьцааг эзэмшдэг 1072. Тэгэхээр хувьцаатаа бондтой иргэн болох боломжийг олгоод бид бол дотооддоо энэ бондыг гаргаж байгаа. Тодорхой мэдээж арилжааны банкуд дээр төвлөрсөн мөнгө өрөнгө байж байгаа. Тэр хөрөнгүүд бол мэдээж одоо зээлийн хэлбэрээр бол маш бага гарч байгаа. Тийм ч учраас нөгөө эдийн засгийн санхүүгийн мөнгө урсгалыг бас сайжруулах хүрээнд бол энэ хийгдэж байгаа. За дараагийнх нь бол олон оролцогч орж Монгол улсын аж ахуй нэгж, бизнес эрхлэгч, за энэ санхүүгийн хоёр дахь зах зээлийг одоо мэдэрдэг энэ хүмүүс орж ирснээр бол бас компани засаглал сайжирна, хяналтын тогтолцоо нэмэгдэнэ, өөрийнхөө хөрөнгийг хийсэн учраас тэр хөрөнгийнхөө айнаас бол санаа тавьж тэр төслүүдэд хөгжүүлэхэд бол оролцоо нь бол нэмэгддэг. Гэх мэтлэн бондын үр ашиг бол олон давуу талтай. Тийм учраас Монгол улсын иргэн аж ахуй нэгж, байгууллага, бизнес эрхлэгч, хөрөнгө оруулагч та бүхэн ETT бондыг ихтгэлтэй бонд учраас худалдаж авах ийм боломжоор та бүхэнд хангаж байгаа. Энэ бол бас Монгол Улсын засгийн газрынч бодлого. Учир нь бол 57 ордод бол ер нь дунд хугацааны манай төлөвлөгөө батлагдсан байгаа. Энэ хугацаанд бол 10.1 их найд төрний одоо хөрөнгө оруулалт хийгдэх юм байгаа. Энэ хөрөнгө оруулалтад альч төрлийн бизнес эрхлэгч маань яаж оролцох вэ? Одоо шинэ таксины бизнес эрхлэгч бай, интернет үйлчилгээч бай, жижиг дунд үйлдвэрлэл, дээрэс нь боловсруулах үйлдвэргээд бүх төрлийн бизнес эрхэлдэг бизнес эрхлэгчд маань энэ төсөлд яаж оролцох вэ гэж их асуулт асуудаг. Энэ асуултын хариулт нь бол та бүхэн бонд худалдаж аваад ба бондын санхүүжилт дээр их төслүүдэд бас гүйцэтгэгч хэлбрээр ороод ингэж оролцох боломжийг олгож байгаа Монгол Улсын засгийн газрын бодлого гэж ойлгож болно. За нөгөө талаар бол манай иргэд бол бизнес эрхлэгчд бол нэг үе яваад бол маш их хэмжээний хоримтлалтай болсон байна. Мөнгө өрөнгийн төвлөрөл бас бий болсон байна. Энэ хоримтлалыг одоогийн энэ ковидын хүнд хэцүү үед ялангуяа энэ бодлогын хүү буурсан, арилжааны банкнуудын хүү
одоо сараас сард бууж байгаа. За энэ эхний үйлрэл гараад дараагийн үйлрэл рүү шилжиж байгаатай холбоотойгоор маш хэмжээний мөнгөн өрөнгийн хөдөлгөөн бий болно. Энэ хөдөлгөөн дунд бонд гарч байгаагаараа давуу байдалтай. Өөрөлдөх юм бол бид нар төгрөгийг бол 10% ам долларыг бол 6.8%-аар одоо бондын одоо процентын санал болгож байгаа. Энэ хэмжээгээр өсгөж өгөх боломжтой буюу та бүхэн хоригдлаа баталгаатай компани дээр төвлөрүүлээ. Дээрээс нь тэр хэмжээний хүүгээр нь 3 жилийн дотор хөрөнгөө өсгөх боломжоор хангагдчихж байгаагаар бол давуу гэж ойлгож болно. Тэгэхээр энэ бондоос бий болсон санхүүжилтийн одоо яг юун зарцуулагдах вэ? За эхний транш буюу үе шатнаас 600 тэрбум долларын 600 тэрбум төгрөгийн хэмжээний санхүүжилтийг босгоё гэж бодож байгаа. За энэ бол тийм. За өнөөдрийн байдлаар яг төрөний 20 цагийн байдлаар бол 93% одоо цахиалгатай байна. Тэгэхээр бол бондын цахиалга бол ер нь бол мөнгө өрөнгийн хувьд бол боломжтой, амжилттай болох боломжтой гэж бол ойлгож болно. За тэгэхдээ оролцогчд бол олон байх бол бидэрт маш хэрэгтэй. Тэгжээж энэ нөгөө нийгмийн хариуцлагын асуудал, дээрэс нь оролцогчдын хамтран ажиллах, за дээрэс нь итгэлцэл энэ компани нийгмийн одоо ихтгэлцлийн одоо индексийг нэмэгдүүлэхтэй холбоотой энэ ажлууд бол илүү явж ийж энэ төслүүд мэн альва улс төр за бусад зүйлээс хараат бусаар үргэлжлэх боломжтой гэж харж болно. За хоёрт нь ер нь яг манайхан Монгол хүний нэг зам байдаг. Альва асуудалд орохын тулд альва төсөл бизнес эхлэхийн тулд цагийн тулгаж маш их оролцдог. За энэ ч байдлаараа мэдээж энэ хөрөнгө оруулагчид болон за бизнес эрхлэгчд бол ямар юм ярьж ийнэхэр за төгсч байгаад одоо дөрөвт юм уу тавтахад маш хэмжээгээр захиалга өгье гэдэг ийм юмнууд явж байгаа нь бол одоо ил захиалган дээр харагдахгүй өөр дээр бол захиалгууд явж байгаа юм юм бай. За хоёр дахь нь бол мэдээж бизнесийн зарчим. Мэдээж хадгаламжинд байж байгаа нэг өдөр ч гэсэн хүүн өсөж байгаа мөнгө өрнгийг урчиж татаж захиалга дээр гацаа гэж бодохгүй байх шиг. Гэх мэтлэн энийг юм санхүүгийн хоёр дахь зах зээлийн харилцаатайгаа холбоотойгоор энэ захиалга маань бол явагдаж байна. За тэгээд иргэд маань бас маш их идэвхтэй оролцож байна. Маш хэмжээнд асууж байна. Өнөөдрийн байдлаар 427 хөрөнгө оруулагч байгууллага аж ахуй нэгж захиалга өгсөн байж. За давхар 50 гаруй брокер дилерийн компаниуд дээр бас давхар захиалгууд хийгдсэн байж. За дээрэс нь гадаадаас гадаадд байгаа Монгол улсын иргэд бизнес эрхэлж байгаа болон ажил эрхэлж байгаа иргэдээс бол захиалга өгье гэдэг ийм байдлыг хандлага бол их байна. За сүүлийн 10-р хоног бол дан бизнесмэнүүдтэй уулзалтуудыг хийж байна. Өөрийнхөө хөрөнгийг байршуулахын тулд тухайн төслийг хариуцагч за тухайн төслийн үр өгөөчтэй эсхийг нь тодруулахын тулд уулзалтууд хийж байгаа. За бондын хөрөнгө бол 5 зүйл зарцуулагдана. За эхнийх нь бол бид усан хангамжийн асуудал зарцуулагдана гэж бодож байгаа. За энэ манай энэ дорногоо, дундгоо, өмнөгоо үеийн чиглэл бол ер нь бол цөлжилт бол маш их явагдаж байна. Байгалийн тэнцвэр сая дундгоо бид юу болов та тийм ээ эсэнд дарагдлаа амтэн ургамал дайжих, устдах ийм аюул нүрлээд байна. Тийм учраас ер нь гадаргын усыг энэ говийн зөвлөө одоо татах энэ ажлыг бол эрчимтэй явуулах хүрээнд бол за оюутлогоо Эрдэнэс таван толгой энержи бусад бүх компаниуд бол энэ Дэлхийн банк усны хэрэглэл газарт бол хамтарч ажиллаж байгаа. За эхний ээлжинд бол мэдээж хэрлэн тоонд төсөл байна. За мөн орхон онг төсөл байна. Энэ хоёр төслийг бол аль болох говьруу төхүүлэх ажлыг бол зохион байгуулна. За үүнээс өмнө энийг татахын тулд маш хэмжээний хөрөнгө хэрэгтэй. Энэ хөрөнгийг урчилж босгохын тулд мэдээж ус хэрэгтэй. Энэ усыг ашиглахын тулд дараа нөхөн сэргээх боломжийг бүрдүүлэхийн тулд ингээд нөгөө одоо шинэ бид нар Өмнөговь аймгийн загийн усны хоолой гэж нэг төлөвлөж явж байна. За Дорногов аймгийн Мандах сумын цагаан цавын уурлогоо гэдэг хоолой юу бас гүний усны орд. Ингээд энэ ордууд нөгөө чиглэлийн хувьд бол хэрлэн тоонтроод өгч байгаа учраас үе шаттайгаар за ер нь бол 2026 он 7 он гэхэд бол ер нь бол энэ төслийг оруулж ирэх гэсэн юм бодолтойгоор ажиллаж байна. За энэ усны төсөл маань 4.4% өөрийн өгөөчтэй. Одоо бизнес эрхлэгчд бол мэддэг IRR уу дотоодын өөрийн өгөөч. За хоёр дахь нь бол нүүрс ажиллах үйлдвэр. Нэгэнт бидас уус. За тэгээд өрсөлдөөний зарчим гэж байгаа. Өөрийн гэсэн одоо бүтээгдэхүүн гаргаж байгаа бол тэрийг боловсруулах тийм ээ. А хагас боловсруулсан бүтээгдэхүүн гүн боловсруулах чиглэлээр бол ажиллах ёстой. За ингээд нүүрс байжуулах үйлдвэр маань 30 сая тонны хүчин чадалтай. За бид бол энэ дунд хугацаанд буюу 21-25 оны хугацаанд 10 сая тонны хүчин чадалтай эхний блокийг нь оруулахаар ажиллаж байна. За энэ бол 22.9% одоо IRR буюу дотоодын өгөөчтэй маш өндөр өргөөчтэй төсөл гэж тооцогдож байгаа. За дотоодод төдийгүй олон улсын хөрөнгө оруулагч ч гэсэн маш их сонирхдаг. За энэ төсөлтөө бол бид эхний траншаасаа санхүүжилт хийнэ. За гурав дахь нь бол 5-7 дулааны цахилгаан станц байгаа. За энэний
30% нь бол Эрдэнэс тоомдлогоо хувьцаат компани эзэмшдэг. За энэний IRR нь бол 11.4% өгөөчтэй ийм төсөл байгаа. За энэ төсөл маань ашиглалтанд орсноор бид бол 24 он гэхэд ашиглалтанд оруулахар төлөвлөлөөд за энэ 2021 оны 7 сарын 1-нд бол барилгын ажлыг эхлүүлэхээр ингээд ажиллаад явж байна. За энэний 30% нь бол манай компани санхүүжүүлээд явна. За тийм тохиолдолд бол оюутгоогоо хангана, 5-7 бүлэг ордоо хангана. Цаашлах юм бол олон улсад гадаад руу, хятад руу нүүр юу эрчим хүч экспортлохын боломжийг бүрдүүлэх чиглэлээр одоо ажиллах боломжтой юм стратегийн төсөл. За дараагийнх нь бол мэдээж төмөр замын төслүүд байж байгаа. 5-7 гашин сухат чиглэлийн төмөр зам бол өөрийн өгөөжнөр 9.5% байгаа. За 5-7 зүүн баян чиглэлийнх бол 8.5% байдаг. За түүний дараа бол бусад төслүүд буюу компани өөрийн өртгийг бууруулж за үр ашгийг нэмэгдүүлэхтэй холбоотой өөрийн техниктэй болох ажил байна. За олон жил бол яригдчихж байгаа. Тэгэхээр анхудаа энэ 2020 оноос өөрийн техниктэй болох халхмууд бол хийгдсэн. За уурхаа бол яг хуучин хэлбрээр биш орчин үеийн кемп хотгон болох орчин үеийн одоо капитал байшин болох энэ хэлбэрлэг бол бүтээн байгуулалтын хот байгуулалтын ажлууд явагдаж байна. За конвейерийн систем зайлшгүй одоо энэ оролцож болж байгаа учраас энэ нэвтрүүлнэ. За тэгээд юу уурхайн болон хөлийн логистикийн нэгдсэн төвийн асуудлууд байна. За энэ авто замуудын асуудлууд байна гэдэг. Ингээд Монголдоо одоо энэ техник эдийн засгийн үйл хэрэгчэд бэлэн болсон энэ төслийн үрэнд бол энэ бондын хөрөнгө зарцуулагдана гэж ойлгож болно. За 1072 хувьцаа эзэмшигчтэй бол бид бас 90,000 төгрөг ингээд хуваарлаж байсан тийм ээ. Тэгэхээр 21 оны 2 сард байхад танай төлөөлөл удирдлах зөвлөлийн хуралдаад энэ нонд бол одоо ингээд новдлар шиг хуваарлахгүй гэсэн юм шийдвэр гаргасан санагдчихээн. Харин 23-аас 25 оны хооронд байсан уу одоо хуримтлал бий болгоод нэлийн одоо ашигтай ажиллаад эхлэх юм бол 600,000-аар ингээд одоо хувьцаа эзэмшигчтэй одоо Монголын бүхэн л одоо 2 сая гаруй хувьцаа эзэмшгэ байгаа шүү дээ. Тэр хүмүүстэй одноод л ашиг хуваарлана гэсэн ийм тооцоол байгаа. Тэгэхээр энэ дээр нэлээд тодорхой мэдээлэл өгөөч. За Эрдэнэс тавтлахын хувьцаат компани бол 81%-ийн төр эзэмшдэг. За 486 аж ахуй нэгж байгууллага манад бас хувьцаа эзэмшдэг. За 2,512,000 иргэн хувьцааг нь эзэмшдэг ийм одоо нийтийн буюу ард түмний компани гэж ойлгож болно. За энэ компани бол анхудаа 2019 оныхоо ногдл ашигаас иргэддээ бизнесийн зарчмаар бий болгосон үр дүнгээсээ ногдл ашиг өгсөн. За нэг иргэнд бол 1072 хувьцаатай иргэнд бол ойролцоогоор бол 86,000 төгрөний одоо нэг удаагийн өөрийн байгалийн баялгаас бий болсон үр өгөөжө хүртсэн гэж ойлгож болно. За тэгвэл ер нь бол аливаа төсөл бол бүтэн байж явах ёстой. Өөрөөр хэлбэл цогц хөжилтөө байж ээж тухайн төслөөс олж ирэх бүх үр ашиг нь бол орж явах ёстой гэдэг ийм бизнесийн алтан зарчим байдаг. За манай хувьцаа эзэмшигчд бол хувьцаа эзэмшигч гэхээсээ илүү бизнес эрхлэгчд болж хөгжих энэ замын тавихын тулд 2018, 19, 20 онд бол байнгын 1072 толботой сургалтууд бүх төвшөнд явсан. Энэ хугацаанд бол 2 сая гаруй иргэнд давхарцсан тоогоор мэдээлэл зөвлөгөө сургалтанд хамруулсан байдаг. За 30,000 гаруй байгууллага аж ахуй нэгж энэ төрлийн байгууллагууд хамрагдсан байдаг. За энэ бол нэг талаараа бол хувьцаа эзэмшигчдээ мэдээлэлээр хангаж хоёр дахь зах зээлд оруулж байгаа энэ боломж. За нөгөө талаараа бол сая 2020 он бол ковидтай өнөхөр хүнд жил байсан. За компани эхний хагас жилд бол нэг 37 орчим сая долларын борлуулалтын орлоготой байсан. Эхний хагас жилийн байдал. Тим хэмжээнд одоо борлуулалтын төлөвлөгөө за төсөв тасалцсан гэж ойлгож болно. За харин 7 8 9 10 11 12 сард бол бид бол тим тасалцсан төлөвлөгөөний 71%-ийг бол барьж авсан байгаа. Гэсэн хэдий ч бол төлөвлөгөөний биелэлт за борлуулалтын орлого бол бүрэн хангагдчих чадаагүй. За дээрэс нь бид нар төслүүдээ санхүүжилжсэн болохоор учраас бол дотоодын бас зээл авч энэ зарим санхүүжилтээ хийж явсан. Гэх мэтлэн мөнгөний урсгалын хувьд бол нэлээд одоо ганцхан Эрдэнэс тавтлахыг гэлтгүү бүх байгууллага аж ахуй нэгж одоо жижиг дунд бизнес эрхлэгчд бол хүнд байсан. За энэ хүнд үеийг бол тэгтээ яг бид бол нэг 149 тэрбум төгрөний цэвэр ашигтайгаар давсан байгаа. За тэгээд энэ 149 тэрбум төгрөг за нөгөө талаар 21 22 он бол их бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын жилээ. Бид нар ингээд олсон хэдийгэ нэг 10 20 мянган төгрөг 50 60 мянган төгрөг гэж тараагаад ах уу? Эсвэл хоёр төмөр замаа оруулаад өнөөдөр 5-7 гашуун сухат чиглэлд бол экспорт хийж байгаа тийм үү? Тэгэхээр тээврийн зардал $40-аас $55-$57 болж өсдөг. Энэ орсон мөнгөн хөрөнгө буюу энэ валют эргээгээд дандаа одоо юу гэдэг нь Монголдо үлддэггүй гадагшилж явдаг юм.
тээврийн энэ зардлаас. Одоо шир манай нүүрс нэг 50 хэдэн доллартай байхад яг тийм хэмжээний зардал тээвэртэй зарцуулж идэг. Ингээд бодохоор бид нар бол энэ логистикасаа цаашд бол олсон орлогоо бол энэ тээвэртэй зарцуулах юм байна гэдэг нь бол хэн ч харсан ингээд ойлголт. Тэм учраас маш яралтай энэ төмөр замыг оруулах хэрэгтэй. 5 толгой хашуу сухат чиглийн төмөр зам орсноор сая энэ 40-с 50 доллар маань 4 дахин буурах. Хөрөлдөх бол 8-аас 9 доллар бол 4 дахин бууж энэ хэмжээгээрээ манай ашиг орлого 4 дахин өснө. А тэр хэмжээгээрээ авч исэн хөрөнгө нь одоо юу гэдэг нь нугарч тэр тухайн иргэндээ ногд ашиг олж очих хэвээр. За дээрэс нь усан хангамжаа шийдэх хэрэгтэй. Ингэжээж энэ хот байгуулалтын асуудлаа шийднэ. Үүний дараа баяжуулах үйлдвэр байгуулж яаж нэмэн хүртэх шингээсэн эцсийн бүтээгдэхүүн шингээсэн. Дээрэс нь ажлын байр бий болгосон энэ ажлууд маань явагдана. Тэгэхээр нэг ясанда 2023 он хүртэл бол энэ бүтээн байгуулалтын дид бүтцийнхаа хөгжүүлэх ажлыг хийяал гэж байгаа юм шиг. 22 онд бол ерөөсө компани бол мөнгө хөрөнгөний хувьд бол дутагдaltaа байна. Ягаад гэвэл 3.7 их 80 төгрөний санхүүжилт хэрэгтэй. Энэ бүх төслийг санхүүжүүлээд бүрэн хэрэгжүүлэхэд тийм. Хэвийн үйл ажиллагаанд нь оруулаад ашиг орлого олж эхлэхэд. За үүний 2.5 их 80 төгрөгийнх нь санхүүжилт бол дутагдaltaа байгаа. За энэ дутагдaltaа байгаа мөнгө хөрөнгийг яаж нөхч юм гэхээр ихний байдлаар 2 их 80-ийн бонд гаргаж байна. За 570 орчим тэрүүн төгрөгийг бол за бусад үйл ажиллагаанаас болох орлого. За дээрэс нь гадаадын хөрөнгө орчлогоо төлбөр гэдэг юм уу эсвэл гадаадын хөрөнгө оруулалт гэдэг ийм хэлбэрээр санхүүжилт шаардлагатай байгаа. Угсаа хуулийн дээр ирсэн байгаа л да. Ногдлын ашиг олгохын тулд хөрөнгө оруулалтаа хасаад үлдсэн одоо компани хэвийн үйл ажиллагаа явуулах хэмжээнд санхүүжилттэй тохиолдолд ногдлын ашиг олгодог. Тэгэхээр бид ингээд тараагаад яваад ах юм уу эсвэл энэ 2 жил бүсээ чангалаад 2023 он хүрээд төслүүдээ бүгдийг одоо ажилд нь оруулах юм уу? Жишээ нь 5 толгой хашуу сухат чиглийн төмөр зам бол 2022 оны 4-р үеэрэлт ашиглалтанд орно. Ингэснээр тэр үеэс бидний орлого бол мэдгэцүүс өсөж эхэлнэ. Тэр үеэс энэ одоо логистикийн эрсдлүүд байхгүй болж эхэлнэ. Та тийм ч учраас нөгөө 2023 онд манай компани 2.6 их 80 төгрөний цэвэр ашигтай ажиллах боломжтой юм аа. Гэсэн тооцоо гаргачихлаа тийм. За 2024 онд бол 3.2 их 80 төгрөний ашигтай ажиллах боломжтой. За ингэсэн тохиолдолд бол нэг иргэнд 1072 хувьцаатай иргэнд 680 мянган төгрөний ногдлын ашиг очих боломжоор хангагдаж байгаа. За ингээд эн чинь нэг богино дунд хугацаа буюу одоо 25 он хүртэл төлөвлөж байгаа шүү дээ. Дараа нь стратегийн хувьд бол 15 жилийн төлөвлөгөөгөрөө бол нөгөө дунд хугацаанд 10 сая тонных нь угаах үйлдвэр орж исэн бол 20-30 гээд дээрэс нь хүчин чадлууд нэмэгдээ явахаар энэ одоо иргэддээ очих өгөөж нь бол жилээс жилд тогтмол өсөж явах энэ боломжийг бүрдүүлэхийн тулд энэ 2 жил бол цэвэр бизнесийн хөрөнгө оруулалт хийхдээ зөвхөн компани өөрийнхөө хүчээр биш бас иргэд бизнес эрхч хувьцаа эзэмшигчдээсээ бас хөрөнгөний татаж хамтаараа монголчууд өөрсдөө хөрөнгө оруулаад өөрсдөө бүтээн байгуулад өөрсдөө ашиг олж дэлхийд өрсөлдөх итгэдэг одоо бүтээж чадж байгаа гэдэг харуулх нь бол хамгийн том манай компани амбиц байгаа гэж ойлгож байна. Баярлалаа. За тэгэхээр одоо 4 сарын 9 буюу энэ баасан гарагийг дуустал явах энэ бондын худалдаа авалт арилжаанд бол хүн болгон компани болгон өөр өөрсдийнхөө хэмжээнд чадхынхаа хэрээр оролцох нь бол одоо ирээдүйд өгөх ашиг хүртээд цуух юм боломж бас байгаа гэж харж болох нь тий. За тэгэхээр компаниг ойрын жилүүдэд хөгжүүлэх A620 гэдэг их юм содн нэртэй бизнес төлөвлөгөө баталсан гэж хэлээ л дээ. Тэгэхээр энэ төлөвлөгөөнөөс талаар бас иргэдэд мэдээлэл өгөх зүйтэй баг тийм ээ. За A620 гэдэг манай дунд хугацааны бизнес төлөвлөгөө төлөөлөө өдөрдох зүйлээс 3 сарын 10-нд баталсан байгаа. За энэ бизнес төлөвлөгөө босруулах гэж бол бараг 8 орчим сар босруулсан. За хилцэх буюу бүх шатанд уулуурхай хүнд үйлдвэр яг төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар гээд ингээд холбогдох мэрэгжлийн байгууллага, судалгааны байгууллагуудаар хилцэж зөвлөгөө авч оролцоог нь хангаж явсаар гад ингээд 4 сарын хугацаанд 11 сараас хойш хилцээд сая 3 сард баталсан. A6 гэдэг нь ер нь бол 2016 он хүртэл энэ компани бол зөвхөн өрнөөс өрний хооронд ерөөсөө өндий чадаагүй явсан. Маш хүнд дарсан шүү дээ, тийм. Он жилүүд байсан. Энэ бол эдийн засгийн нөхцөл байдалч нөлөөлсөн, бүтээгдэхүүний уналтч нөлөөлсөн. Хамгийн гол нь улс төрийн буруу шийдвэрүүд энэ компанийг улс төржжсэн үйлдэлүүд бол байнга одоо бизнесийн ихээс илүү чангааж ирж ирсэн ийм үйлдэлүүд байдаг. Жилээс жил ерөөсөө сонгууль болгоны өмнө ямар нэгэн байдлаар 1072 хувьцаа гэдгийг улс төржүүлж мөнгө тарах хэрэгсэл болгож ашиглаж ирсэн. Ахмадуудтай тэтгэврийн ахмадуудаа сая төгрөг өгөөд 1072-аа авчих жишээтэй. Хөгжлийн бэрхшээлтэй иргэддээ бас сая төгрөг өгөөд 1072-ыг авчих жишээтэй. Гэхдээ тэр нь болохоор яг сонгуулийн өмнө
санал авах зорилгоор явуулчихсан нь бол үнэн. Тэгэхээр энэ эрдэнэс 5-7-оор сааж ирсэн гэсэн үг шүү дээ. Тэгээ ер нь бол мөнгө авахасаа илүү ер нь бол 1072 гэдэг хувьцааг дамжуулаад санал авах, дэмжлэг авах ийм одоо улс төрийн нэг хэрэгсэл болгож ирж ирсэнийг бол бас үнэн учраас энийг бол хэлж явах хэрэгтэй. За дээрэс нь оюутнуудаа 500 мянга сая төгрөгөөр хоёр удаа төлбөрийг хийсэн. За сүүлд 2016 онд сайн хувьцаагээд 300 мянга хувьцаагээд иргэдээсээ худалдаж авах жишээ нь. За харин сая 2017 16 17 оноос байгуулагдсан засгийн газар бол ерөөсөө Эрдэнэс 5-7 тэр тусмаа төрийн өмчит компаниудыг бол аливаа улс төрийн байдлаар ашиглах биш цэвэр өрсөлдөөний зарчмаар явуулж үгүй гэдэг энэ одоо концепц идэвхтэй явсны үр дүнд өнөөдөр төрийн өмчийн компани хэн хинвэ гэдгийг харагдаж байгаа. Одоо шинэ ялангуяа сүүлийн үед бол энэ төрийн өмчийн компаниудын статус олж байгаа ашиг орлогын асуудал их яригдж байгаа. За энэ дотор бол мэдээж ашигтай ажиллаж байгаа Эрдэнэс 5-7 хувьцаат компани бол сайн жишг нь. Өөрөлдөх юм бол төр бас муу менежер биш юмаа гэдгийг нь бол 17 оноос бол харуулж чадсан гэж ойлгож болно. За харин 17 онд анхудаа ашигтай ажилласан. 18 онд, 19 онд, 20 онд ашигтай ажиллаж байна. За энэ хугацаанд бол ямар зүйлүүд бий болсон ихээр нэгт компани ямар ч гадаад дотоод үр төлбөргүй болсон, алдагдалгүй болсон ашигтай ажиллаж эхэлсэн. Энэ А6-гийнх нь ихний том зүйл бол нэг. А хоёрт нь бол бид бол өөрийнхөө нөөцийг, 5-7 ордын нөөцийг нэгдсэн байдлаар батлуулад бүх компани аж ахуйн нэгжүүдийн төвшинчтэй батлуулад компанийг анхудаа бизнесийн үнэлгээгээр үнэлж утсан. Одоо энэ компани 15 тэрбум хувьцаатай 933 төгрөг гэж явдаг. Энэ 933 төгрөг бол тухайн үед улс төрийн зорилгоор буюу цаасан дээр гарч ирсэн засгийн газрын шийдвэр. За сүүлд бол бид нар BDO гэдэг аудитын олон улсын одоо 5-р том компани л да. Бид нар бизнесийн үнэлгээ хийлгэсэн. Энэ бол шийдвэрээр буюу ямар нэгэн захирамж тогтоолоор үнэлгээ тогтдог зүйл биш. Бид бол дэлхий дээр гарч өрсөлдөж байгаа бол хамгийн түрүүнд бизнесийн үнэлгээтэй тэрийг нь ямар ч олон улсын хөрөнгө оруулагч хараад тиймээ тийм энэ үнэлгээ нь үнэн байна гэж хардаг байх хэрэгтэй. Тийм учраас анхудаа бизнесийн үнэлгээ хийлгэсэн. За 3-р нь бол мэдээж бизнесийн үнэлгээгээр хийд гэсэн үнэлгээ тогтсон бол тэр. За нэг хувьцаа нэг одоо ширхэг хувьцааны үнэл 1041 төгрөг. Боёо одоо компани өөрийн үнэлгээ 14.1 их найдын үнэлгээтэй компани. 14.1 их найдын үнэлгээтэй компани. За 3-р нь бол мэдээж бүх дэд үтцийн төслүүдийнхэн сая техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл бүх юм хийж амжсан. Дээрэс нь хоёр төмөр замаа санхүүжүүлээд эхлүүлээд одоо явуулж байгаа. Тэнд одоо 3000 гаруй залуучууд бүтээн байгуулалтын ажил монголчууд өөрсдөө төмөр замаа барай явж гин. Богино хугацаанд энийг хийж гин. За цаашлах юм бол энэ усан хангамжийн төслүүд, за нүүрс ажиллах үйлдвэр, цахилгаан станцын тэзүүгээд энэ бүх зүйл бол бэлэн болцсон. Өнөөдөр ингээ хэрэгжээд эхлэхэд боломжтой төслүүд байгаа учраас энэ бол 3-р ажил. За 4-р нь бол мэдээж компани бол анхудаа ногдлаа шиг иргэдэд өгсөн, төрөө ярьсан. Энэ бол бизнесийн зарчмаар ямар нэгэн улс төрийн сонгуулийг өгтөж биш. Их хурлын сонгуул энэ жил 20 онд болсон. Тэрний өмнө биш. Харин орон нутгийн сонгуулийн одоо бүр яг хамаарлыгүйгээр бид 9 сарын 3-наас 9 сарын 25-ны дотор 2.1 сая иргэндээ ногдлаа шигийг тарааж амжсан. Ямар нэгэн сонгуул бол нөлөөлөхгүй шүү дээ. Ингээд энэ утгаараа нөгөө иргэдийн итгэл буюу 1072 хувьцаа эзэмшигч иргэд маань энэ бол улс төрийн компани биш юм аа. Энэ бол одоо харин цэвэр явж байгаа бизнесийн компани боллоо гэдэг итгэлцлийн индексийг бид нар бий болгож чадсан. А 2-р нь бол одоо энэ бонд. Бондоор дамжиж бас дахиад энэ компани бол аваад бидний хөрөнгийг бол өсгөж чадах юм байна гэдгийг харуулах маш том одоо сорилын өмнө ирчээд байна. Ингээд энэ гол хийсэн 6 ажлаа бол А6 гэдэг. А энэ 25 он хүртэл хийх 20 ажлаа бол 20 төслөө л энэ дотор багтаагаад А6-20 гэдэг бизнес төлөвлөгөө. Би бас яг нэрийг нь асуугийн юу А6-20 гэсэн юм бол гээд. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд хийж амжилттай явуулж чадсан 6 төлөвлөгөөгөө эх он одоо дараа жилүүдэд хийх 20 төлөвлөгөөтэйг бол оруулсан. Дунд хугацааны бизнес төлөвлөгөөнийг босруулах хэрэгжих өрдөч нөхцөл нь нөгөө А6. За энэ 20 дотор бол одоо үргэлжлүүлээд нөгөө төслүүд бүгд явж байгаа. Хот байгуулалтын асуудал явж байна. Хот болон зам дагсан хүнд хөнгөө үйлдвэр босруулах үйлдвэрүүдийн асуудал явж байгаа гэдэг. Маш олон 20 төрлийн бие даасан болон томоохон төсөл үйл ажиллагааг нэрлэж байгаа гэсэн үг. Тэгэхээр ер нь байгууллага болгоно нэг жилдээ ч юм уу 2-3 жилээр төлөвлөөд нэг юм өрөө дэвшүүлээд зорилго тавиад ажилладаг шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд ямар зорилго дэвшүүлүүд тэрэндээ хэр хүрв, эх жилүүдэд ямар зорилготой урайтай ажиллаж байна. За манай 2017-20 оны бизнес төлөвлөгөө бол дэлхийн жишиг уурхай Эрдэнэс 5-7 гэж явж ирсэн. Дэлхийн жишиг уурхай
өрөлдөхөн яг цэвэр олборлт чиглэлгүй. Одоо бол уул уурхаа дид үтэц ажилтнууд хөгжлийн жишиг эрдэнэс тавтолгоо буюу үзүүлэлт нь бол дид үт олборлтыг боловсруулалт дид үтэц буюу одоо логистик за тэгээд эцсийн бүтээгдэхүүн буюу эрчим хүч за дээрэс нь гүн боловсруулсан бүтээгдэхүүн гэдэг маягаар одоо компани бол өөрөө цэвэр одоо холдингийн зохион байгуулалттай буюу бүх төрлийн төслүүдэд өөртөө хамааруулсан ийм одоо бизнесийн маш том группийн хэлбэрээр зохион байгуулагдж ажиллах ийм зорилт тавьсан байгаа. За энгийн өөрөө нь бол эх орныхон тусын тулд эрдэнэс тавтолгоо гэдэг энэ зорилтын өрөөд бид энэ төслүүдэд эхлүүлээд төслүүдэд санхүүжүүлээд төслүүддээ маш олон мянган ажлын байр бий болгоод за тэгээд Монгол улстад төдөгөө иргэдтэй одоо үр ашигын үзүүлэхээр явж байна. Энэ бол хийх гэж байгаа туршил биш. Туршлага өрлөх юм бол өмнө А6-гийн өрөөнд бид нэг ажлыг хийгээд эхлүүлж болж байгаа хамт олон учраас цаашд энийг үр дүнд хүргэх нь бол тодорхой боломжтой гэж үзэж энэ одоо төслийг энэ бизнес төлөвлөгөө батлсан гэж ойлгож байна. Та ерөнхийдөө яг өнгөрсөн онд болон өнгөрсөн хугацаанд бас хийсэн бол дамжилтуудаа ярьлаа. Гэхдээ бид чи одоо цар тахал энэ одоо хүнд өвчлөлийн үед бол дэлхийн нийтлэл нэрвэгдээ ширвэгдээд ингээ байж байгаа хүнд үед дайлангуяа одоо уул уурхайн одоо Монгол улсын эдийн засгт бас өөрсдийн гэсэн гол одоо юг нор одоо үүрээд явж яд гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ эдийн засгт ийм өрнөлөг өгөө явж байгаа танай компанийн хувьд энэ яг цар тахлын үед ажлаа хэр амжилттай явуулав, ямар ажлуудыг илүү одоо чааш нь хөгжүүлт хийгээд илүү одоо эдийн засгийн эргэлтэнд оруулаад явуулах боломжтой гэж бас дүгнэлтэнд хүрсэн бай. За 2016 он хүртэл ер нь хүнд үе байсан компани. 16-аас 20 он бол одоо хөгжлийн үе байлаа. Тэр бол ямар ч хэлсэн компани бизнесийн мөн чанараа олоод авчлаа. За одоо 21 оноос хойш бол хөгжлийн тавцан дээр гарсан үе гэж хэлж байгаа. Бид нар бол өсрөнгөө хөгжлийн эхлэлдэр тавигдна. Энэ хөрөнгө оруулалт үндэсний бүтээн байгуулалтын жилүүд үргэлжилснээр цаашдаа компани үнцэн тэгээд хөгжил гэдэг том юм руу орч. Өсөлт үнцэн гэдэг дараагийн 20-50 гэдэг хөтөлбөрлөг орж байгаа. За 2021-25 онд хэрэгжүүлэх бизнес төлөвлөгөөний хүрээнд бол 32 их 80 төгрөний борлуулалтын орлоготой ажиллана. За одоо өөр юм бүтээгдэхүүн болон дахин боловсруулсан хагас бүтээгдэхүүн. За тэгээд 50 их 80 төгрөгийн хэмжээний үнэлгээ бүхий одоо бизнесийн үнэлгээ бүхий компани болж одоо бэхжих хэвээр. За энэ бол мэдээж дэлхийн одоо топ 150 ач хүүний жишээ. Одоогор бол 14.80-ийн үнэлгээтэй байгаа гэж ойлгосон зөв үү тий? Тэгээд төслүүд маань орохоор тэр хэмжээгээр бүгд үнэлгэнэ. А энэ компани маань эрдэнэс тавтолгоо гэдэг бол 50 их 80 төгрөгөөр хэмжих хэмжээний үнэлгээ бүхий иргэдийн компани болж та дэлхийн төсөлдөх төсөл бол мөн дэлхийн төсөлдөх Монгол төсөл бол ETT байгаа. За ийм төлөвлөгөө байгаа. За мэдээж ковидын үе гээд бүгд гараа өмхөө суугаад иж болохгүй. За Монгол Улсын засгийн газраас бол усыг хуулаар батлуулсан 2050-д алсын хараа бодлого байгаа. Энэ бодлогын бичиг баримтын өрөөнд бол бид урт хугацааны стратеги 2050 хөтөлбөр болгож одоо батлуулах гэж явж байна. За энэ бол мэдээж бүх шатнд бол дахиж хилцэгдээд энэ нэлээд урт хугацааны зүйл явагдана. За энэ А6-20 дунд хугацааны бизнес төлөвлөгөө бол сая нэг жил орчим хугацаанд боловсруулагдах тал энэ олон улсын ялангуяа энэ зах зээлийн за дээрэс нь техник технологийн за дээрэс нь энэ төмөр зам логистикийн чиглэлийн маш том одоо шинжээч компаниуд судалгаанууд эрпортууд тийм ээ ингэж орж иж суур үнсэлж болсон. Хамгийн чухал нь ерөөсө эрсдэл суурилсан төлөвлөгөө. Маш их олон төрлийн эрсдэл гарч байна. Энэ эрслийн нэг нь бол одоо энэ ковидын асуудал. За ковидын үеигээд бол бид зүгээр сууж болохгүй. Монгол улс бол хөгжих ёстой. Хөгжихийн тулд юун дээр хөгжихээр ихний ээлжинд мэдээж уул уурхаад суурилсан дид үтц ажилт төрлийн цогцлбор болж хөгжих ёстой. Тэгэхээр том зорилго зорготой тавих ёстой. Энэ одоо алсын хараа 2050 гэж одоо хөтөлбөрийн хөгжлийн тавцан нь бол тавтолгоо энэ 2050 гэдэг урт хугацааны стратеги гэж ойлгож том зорилт тавьсан. Нилээн одоо юу зорготой ч энэ төслийг хэрэгжүүлэх гэж хөдөлж байгаа. Энд дээр ч гэсэн Монгол Улсын засгийн газар уул уурхай хүнд үйлдвэрийн яам төрийн өмчийн бодлого зохицуулалтын газраас бүх талаар дэмжиж ажиллаж байгаа. Одоо иргэдийн оролцоо, бизнес эрхлэгчдийн оролцоо дэмжлэг маш чухал. Учир нь хамтдаа монголчууд төслөө босгож ирдэм байх, дэлхийд өрсөлдүүлж чаддсан байх гэдгийг харуулах том зорилт, амбиц бол энд шингэсэн байх ёстой гэж үзээд бид нар оролцогчдийн тоог аль болох олон болохыг зорж байгаа. А мөнгө өрөнгө бол
хангалттай босох боломжууд байгаа. Байгаа юу тий. Аха. Ер нь альва компани, альва үйл ажиллагааны ил тод байх тий. Олон нийтэд нээлттэй байх гэдэг бол нэг талдаа ихтгэлцэл, нөгөө талдаа одоо баталгаа гаргаж байгаа гэсэн үзүүлэлт юм да гэж ингэж олонний тарж байгаа штэ. Тэгэхээр энэ үзүүлэлтээ Эрдэнэс 57 маань хэр биелүүлж гэн, энэ үзүүлэлт ер нь ямар хэмжээнд байна? Хэр шударга ил тод нээлттэй байж чаддах энэ үүргээ хэр гүйцэтгэж чинь? За, нээлттэй байхын тулд компани өдөр тутмын үйл ажиллагаа чиглэж байгаа. Нээлттэй байхын тулд ямар боломжууд байна? Банк нээлттэй байх. Олон улсын нээлттэй буюу лист хөрөнгийн зах зээл дээр гарсан жинхэнэ бизнесийн хяналттай компаниуд ямар төрлийн зөвлөлүүдийг нээлт болгох нэгээр 10 төрлийн элемент байдаг. 10 төрлийн элемент. За, энэ дотроо зөвхөн манайхны ганц ярьдаг юм шилэн данс. Шилэн данс нь бол нэг л төрлийн элемент багхгүй. Данс нь илүү ил байх хэвээр, тэгээд зарцуулт нь ил байх хэвээр. А гэрээ контракт нь тодорхой байх хэрэгтэй гэдэг. А энэ 10 төрлийн зүйлийнх нь бид нар ETTCGMN гээд сайтн дээрээ 7-ыг нь ил болгож тавьсан байна. Аль болох нээлттэй байх боломжийг бүрдүүлсэн. Яг л бол хамгийн их хардлагатай байдаг компани. Улс төрчдийн нөлөөллөөр дандаа өөрчлөгддөг, удирдлага нь өөрчлөгддөг. За, янз бүрийн тэр тендер мендер, янз бүрийн зүйлүүдийг одоо илүү дутуу шахаа ордог байдаг гэдэг ийм хардлах сэрдлэг байдаг учраас за байхч үндслэлтэй яг тэгэхээр 81% нь төр эзэмшиж байгаа компани. Энийг аль болох баг болгож олон улсын болон дотоодын олон улсын хөрөнгө оруулагчдын дотоодын иргэдийнхээ итгэлийг авахын тулд нээлттэй байдал бол бидний нэг номерийн зорилт. За, энэ үрэнд бол шилэн компани гэдэг ёо линк нийцсэн байгаа. Тэр линкийн дотор бол за 8 төрлийн зүйлийг бол ил болгосон байгаа. За, манай энэ тээврийн зохицуулттай холбоотой бүх зүйлүүдийг ил болгосон. За, тээвэртэй холбоотой одоо тэнд 100,000 жолооч байгаа. Энэ жолооч нарт бол ил нээлттэй утаснуудыг тавьсан. Бүх юм одоо компьютер дээр тэр тухайн жолооч хаана ойчрно байгааг нь хүртэл харагддаг болсон. Гомдол байх юм бол шууд манай 1800-1072 руу залгаад тээврийн одоо лавлах утас залгаад одоо би ямар яах ёстой манай компани хитээр гэрээ байгуулж байгаа. Би яг дунд нь мөнгө алдсан юм аа гэдэг бүх мэдээллийг өгч байгаа. Энэ тээвэртэй холбоотой. За, хоёрт нь борлуулалттай холбоотой. Бүх борлуулалтын гэрээнүүд ил байгаа. Хитээр ямар компани авж ийн гэдэг энэ бүх мэдээлэл. За, захиргаатай холбоотой. Бидний төлөөлөлдөг Эрдэнэс 57 гэдэг компанид ямар хүн ажиллаж байгаа, ямар мэрэгчлэлтэй, ямар анкеттэй гэдгийг, ямар хизээ ажилд орсон, ямар хариуцлага үлдээдгийг гэдгийг байх хэрэгтэй. Ингээд боломжийнхаа ярээр бид бол нээлттэй байдлыг бол бий болгохыг зориод ажиллаж байна. Гэхдээ хийх ажлууд бол зөндөө байна. А энэ хардлтууд хизээ алгуулах юм хэрэг улс төрөөс хараат бус листед компани болоод за энэ аль болох олон оролцогчтой болоод а тэгээд хараат бус өдөртөх зөвлөлтөд хараат бус захирлууд захирлуудын зөвлөлтөд болж иж бий болно. Гэхдээ тэрийг хүлээхээс өмнө энэ боломжуудыг тангуун дээр нь тавиад маш тодорхой болгоод хаанаас нь ч харсан Эрдэнэс 57-ыг ингээд би организм нь харах боломжийг бүрдүүлэхийн тулд бид өөрсдөө алхмуудыг хийгээ явж байгаа. Яг үнэхээр яг манай компанийг сонирхдаг бизнес эрхлэгч нар бол манай компани талаарх мэдээлэл бол маш сайн авдаг юм байна. Одоо та битүүрийн батлсан гэж яригадаад байгаа A620-ийн бизнес төлөвлөгөө хүртэл A620-гээд линкэн дээр байж байгаа. Энэ компани ихэнх жил юу хийх гэдэг нь A620 гарснаар юугаараа давуу юм хэрэг бид нар хятад Орос хоёртой өрсөлдөхөд хэцүү. А тэгвэл манай өнөөдөр өвөг дээдсээс үлдээсэн энэ том орд байна. Энэ ордын бүтээгдэхүүн буюу нүүрс нь бол үнэхээр чанартай. Кокс буюу эцсийн бүтээгдэхүүн хийхэд ордог хамгийн чухал одоо элемент буюу барьцалдах чанар бол өндөр байдаг манай. Оросын холбооны ус өрсөлдөгч мөн, Австрали өрсөлдөгч мөн. Тэгэхдээ тэднэрээс өмнө буюу 5 жилийн өмнө би ямар бүтээгдэхүүн олборлох юм, яаж босруулах юм, хідээр зарах юм, хаан зарах юм гэдгээ одоо юу гэдэг нь бизнесийн зах зээлийн лангууд энэ гаргаж тавьж байгаа. Ямар ч хэлсэн төрүүлээд бид нар тав алхацсан гэсэн үг. Одоо энэ тав алхахаа яаж энийгэ хүрэх юм хэр энэ дид үтцүүдийг үе шаттайгаар оруулах хэрэгтэй. Оруулахын тулд 2-р жилд маш хэмжээний хөрөнгө оруулалт хэрэгтэй. Тэр нүүр бүсээ чангалаад бүгд хөрөнгө оруулалтаа хийгээд 3 жилийн дараагаас ашигла шууд хүртээд хяналтаа тавиад явъя гэдэг ийм санал тавьж байгаа гэсэн үг. Ер нь бол Эрдэнэс 57 бол юу гэдэг нийгмийн хариуцлагын үүднээсээ ч тэр эдийн засгийн үр ашиг бодсон ч тэр улс орныхоо энэ бүтээн байгуулалт дид бүтцийн энэ ажилд бол үнэхээр хувь нэмэр болж ачаанаас нь таталцж байна. Одоо өнгөрсөн хугацаанд бол Эрдэнэс 57 одоо нүүрсний урхай бий болгоод ингээд үйл ажиллагаа явуулж байгаа нөгөө дагарын бохирдлыг бууруулахад хувь нэмэр оруулж байна гэсэн үг шүү дээ. Төмөр замын бүтээн байгуулалтад бас одоо ингээд гол санхүүжилтч нь болоо явж байна. Энэ бүхнээс одоо үр ашигаа яаж олж авна гэсэн бас тооцоол юм мэдээж байгаа.
тэгжээч л нөгөө арт түмний компани тэд нартай үр ашиг хуваарлалт ийм л болох ёстой шүү дээ. Тэгэхээр дайлангуй төмөр замын энэ бүтээн босголтон дээр бас одоо ашигтай ашиггүй гэсэн янз бүрийн одоо хүмүүсийн дунд бол олон байр суурь байдаг л да. Таны байр суурийн дээр ямар байна? За, хоёр төмөр зам байгаа. Таван толгой гашин сухаар чиглэлийн төмөр зам бол таван толгой төмөр зам гэж компани байгаа. Таван толгой зүүн баян чиглэлийн төмөр зам бол зүүн баян төмөр зам гэдэг. Хоёр компанийн хоёулынгийн 66% нь манай компани эзэмшдэг. Өөрөөр хэлэх юм бол 66-66% эзэмшэлтэй. Таван толгой дулааны цахилгаан станц 30% нь эзэмшдэг. Өөрөөр хэлэх юм бол одоо 2 сая 512 мянган иргэн мэн манай компани хувьцаа эзэмшдэг. А дээрэс нь тэр одоо энэ дид үтцийг бий болох компаниудын хувьцааг одоо юу гэдэг нь эзэмшлэлт бол цог хамаарж байна гэж ойлгож байна. 66-нд бид нар. Тэр энэ компанид хөрөнгө оруулад ашиглалтын үйл ажиллагаа эхэлснээр энэ компани төмөр замаас олох орлого, цахилгаан станцаас олох орлого 66% нь энэ компани одоо өөрөө эрдэнэ тоглоо компани ашиг болж ирнэ. Одоо сая энэ нэг 19 оны ашиг гэдэг чинь бол ерөөсөө зөвхөн олборлтын ашиг шүү дээ. Нэг их найд 30 тэрбумын ашигтай ажилласан. За үүн дээр 23 оноос нэмэгдээд хоёр төмөр замын ашиг, цахилгаан станцын ашиг, нүүрс баяжуулах үйлдвэр 100%. Усан ангийн систем бол 100%. За тэгээд хим технологийн үйлдвэр гэдэг энэ бүгд ашиг нэмэгдэхээр оруулж байгаа бүх энэ хөрөнгө оруулалтууд чинь өөрөө өөрсдийн хуваараа ингээд тэгээд жилээс жилд ашиг нэмэгдээд тогтвортой өгдөг өсөн нэмэгддэг орлого гэдгийг энийг хэлээд байна. За тэгэхээр бид нар хяналтаа бол 66% дээрээ барина. 66% хөрөнгө оруулалтыг хийнэ. А тэр хэмжээнд дээрээ бол мэдээж төмөр замаар тээвэрлэн бүтээгдэхүүнээ одоогийнхоос бол 4 дахин хямд тээвэрлэн тэр хэмжээгээр бас орлого нь орно гэдээ ингээд яг бизнесийн ухаанаар ингээд харахад өнөөдөр бол хамгийн боломжтой бөгөөд ирээдүйдээ төсөл гэж хэлэхээс ураг байхгүй хэрэгтэй. За 2025 оноос хойш яах юм бэ гэдэг бас 2025 оноос хойш бол бид гүн босруулалт, шингэн түлш, метан, за тэгээд эцсийн бүтээгдэхүүн гэдэг ийм хэлбэрлүүг орж эхэлнэ. Жишээ нь 5-7 ордод өнөөдрийн байдлаар одоо урчилсан одоо метан хий тийм үү метан хийний судалгаа хийсэн байдаг. Энээр бол 50 тэрбум куб метр метаны илэрц бий манай дээр. Ингээ бодохоор зөвхөн нүүрсээ дагнах биш эцсийн бүтээгдэхүүн метан. Жишээ нь Улаанбаатар хотын станцуудыг хасаад зөвхөн хэрэглээний айлуудыг үзэхээр 285 сая куб метр одоо метан буюу газ хэрэглэх юм боломжтой юм билээ. Тэгэхэд зөвхөн 5-7 ордоос 50 тэрбум байна гэж бодохоор энэ хэмжээний баялаг биднэрт бас байна. За энэ метан хийм бол өөрөө ч гэсэн одоо агуулгын хувьд бол маш өндөр агуулмжтай. За үйлдвэрлэлийн хувьд бол бас боломжийн бага зардлаар одоо юу гэдэг нөгөө нэг шингэн болох боломжтой ийм бүтээгдэхүүн байдаг гэж бодохоор энэ тавталгаа бол ямар ч байсан монголчуудын ирээдүйг 100-аас 200 жил аваад явах бол боломжтой гэж харж болох төсөл мөн байна. За баярлалаа. Тэгэхээр нүүрс тээвэрлэлтийн өнөөгийн байдал яг ямар байгааг бас танаас суулгуун өнгөрч болохгүй. Одоо энэ ковидын цар тахлын үед одоо энэ тэнд одоо бас өвчл ихсээд байгаа энэ үед яаж энэ ажлыг зохион байгуулж ийн урд төршийнх маань бас ямар одоо шаардлага эдэр тавьж байна. Нөхцөл байдал ямар байна? За бүгд нэг хэд тардуулсан тал бол маш өндөр шаардлага тавьж байгаа. За энэ хүрээнд бол Монгол улсад бол энэ ковидын давлгаа бол эрчээ авж яах гэж үзэж байгаа юм шиг байлаа. За тийм ч их нөхцөл байдал бол Монголд бол бий харагдаж байна шүү дээ, тийм. За ойтлогоо дээр нэг тохиолдол гарсан. За шивөө өөр ингээд бодоод үзэхээр ямар ч хэсэн хилийн асуудал бол хэсэгтэй хүндрэлтэй байх бодит байдал бол бий болсон. Тэгээ энийг бол бас хоёр талдаа бол хилцээ хийж за Монгол улсын засгийн газраас ерхий сайдын зүгээс санаачлаг гаргаж одоо хэтийн талтай холбогдох энэ ажлуудыг зохион байгуулж байгаа юм байлаа. За уул уурхай хүнд үйлдвэрийн сайд гадаад иргэн сайдын зүгээс бол идэвхтэй ажиллаж байна. За Монголд байгаа бас хэттэй элчин сайд бас энэ дээр нэлээд санаачлагтай ажиллаж байгаа. За ингээд сүүлийн одоо өдрүүдд бол ер нь 30-аас 50 гэдэг тоон дээр бол явж байгаа. Энэ бол хуучин 800 900 гаргаж ирсэнтэй харьцуулахад бол маш бага. Маш бага хэмжээ. Энэ байдлаараа удах юм бол одоо нөхцөл байдал бол хүндрэх эрсдэл бол бий болж байгаа. За гэхдээ ямар ч хэлсэн бол нэг 4 5 сараа бол авах хэмжээний бид бол сая 1-2 сард бол борлуулалтын хувьд бол нэлээ өмнөх жилтэй харьцуулахад бол нэг 42% илүү байсан. Одоо өндөр борлуулалттай байсан гэдэг нь нөхөх боломжууд байгаа. За нөгөө талаар бол бид үнийн бодлогын хувьд бол борлуулалтын арай өндөр болгож одоо энэ индексийн үнийг нэмэгдүүлэх чиглэлээр ажиллаж байна. Одоо ингээд 1 тонн нүрс өдр гайлын хяналтын бүс дээрээс бол $74 борж байгаа. Өөрөлдөх юм экспортлох хэмжээ үнийн бодлого гэдэг маркетингийн боломжтой бүх хэлбэрүүдийг бол ашиглаа явуулж байна. Тэгвэл аль ч тохиолдолд экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр харилцан ашигтай ажиллах хэрэгтэй. За,
За баярлалаа. Яг харахгүй цаг үеийн асуудлаар бид нарт одоо өнөөдөр үзэг сонсогчд маань мэдээлэл өглөө. Ер нь Эрдэнэс 57 компани бол одоо энэ эдийн засгийн өдөн татгий гэдэг энэ бодлогын хүрээнд бол хоёр их найдын бонд гарган тэрний бол эхний ээлжийн бондыг гаргаад ингээд арилжаанд оруулж байгаа. Иргэд аж ахуй нэгж одоо Монголын хөрөнгө оруулагч болж болох бүх хүн бол оролцох юм боломжтой юм бонд гаргаж байгаа байна гэж үзэж гэн. Тэгээд таны ажилд бас амжилт хүсье. Манай өнөөдөр нэвтрүүлэлт болсон. Баярлалаа. За баярлалаа. Та бүхэн амжилт хүсье. За цаг үйлс бодол нэвтрүүлгийн ээлжийн дугаар өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзъя. Баяр тавцгаа.